гэдэгчээ санаач жаруулж ирж байгаа энэ улс төрийн намын тухай шинжсэн найруулгыг дэмжиж байна. За энд бас нэлээд олон асуулт асуу гэж бодож байсан хүмүүст асуучлаа. Тэг давхцуулахгүйэр хэдэн асуулт асууя гэж байна. Энэ яг хөтэ энэ монголч одоо 46 нам бүрт юу 40 нам бүртгүүлээд 36 нам нь өнөөдөр бүртгэлтэй байна гэж байна тийм. Энэ ингээд үсэхээр энэ их өндөр хөвч зорнууд бол 6-7 нам байдаг. Баруун зүүн үзэл баримтлагаа нэгдэл Москва байгууллаа явдаг. Манайд 36 нам байгаа бол тэр үзэл баримтлагаа нэгддэг. Яг ямар үзэл баримттай гэхээр тодорхойгүй байгаад байдаг. Тэгэл одоо 36 гэдэг нь бас гажуудсан тоо л да. Монголчууд гажуудсан юм зөндөө их байгаа шүү дээ. 200 ихтэй сургууль. 56 спиртийн үйлдвэр. 120 архины үйлдвэр. Бараг 900-аад сүм хийд. Гихмэтэр л одоо ингээд энэ гажуудсан тоо нь гажуудсан л одоо нарилцаануудын нэг нь намын бүртгэлтэй холбоотой л яваад байгаа юм л да. Тэгэд ихний асуулт бол юм байна л да. Одоо ингээд энэ 36 нам байна. Мэдээж одоо энэ хуулийг шинжлэх найруулт маш их судалгаа тооцоо хийгдсэн байгаа баг. Энэ Монголд байгаа энэ улс төрийн намууд энэ бодлогын институт болж одоо төлөвшөхгүй байгаагийн яг үндсэн шалтгааныг та нарт тооцоо судалгаан дараа юу гэж үздэг. Өнөөдөр ихт нэг 3 намын төлөөлөл одоо энэ их хурд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг та нар юу гэж үздсэн бэ гэдэг нэгт ятлах асуудал. Хоёр дахь асуудал бол Монгол улсын эдийн засаг улс төрц. Энэ улс төрцийн эдийн засаг яга бий болсон гэхээр энэ намуудын популист амлалт зарим одоо улс төрчдийн намуудын популист амлалтаас болдог. Энэ яг гоо энэ популист амлалтыг одоо хаах чиглэлээр бас хит хитэн заалтууд энд явж л байна л да. Гэхдээ энийг яг төгс хааж чадах юм нэг санахрахгүй л байна. Тийм учраас энэ дээр одоо та нар юу гэж бодож байгаа вэ? Энийг яах ёстой вэ гэдэг юм. Гурав дахь асуудал бол энэ одоо сөүлэн үеийн нэг яригддаг юм бол энэ хүйсийн төлөөлөл гэдэг нэг юм лээ. 30% аль нэг хүйсийн төлөөлөл. За одоо энэ мэдээж одоо эмгтэл гэж байгаа хэл. Монголч одоо тэгээд эмгтэй ч эрэгтэй ч энэ хуулийн өмнө одоо бүгд л тэгш эрэгтэй л байгаа шүү дээ. Юм болгонд одоо энэ хүйсийн төлөөлөл гэдэг ингээд 30% 40% гэдэг ингээд яваад байгаа юм хэр зэрэг байд юм бэ гэсэн. Гурав дахь асуулт. Дөрөв дахь асуудал бол энэ 26-8 дээр нам энэ хуулийн 26-гийн 1-д заасан орлогыг цахим мөнгөн хэрэгслээр хүлээж авахыг хориглоно гэж. Цахим мөнгөнд нэмдэгт гэдгийг бол крипто валютаар одоо төсөөлж тооцоолж болохгүй шүү дээ. Дэлхийн чиг хандлагын цахим мөнгө рүү явж байгаа шүү дээ. Энийг та нар юу гэж тооцсон бэ? За дараагийн асуулын 5-р үйл нь намын санхүүжилттэй холбоотой асуулт. Монголын эдийн засаг жижигхэн 15 тэрбум долларын эдийн засаг тааш бид нар 30 жилийн хугацаанд үзэж л одоо энэ олон нам 36 нам байгуулагдаад үзэж л 15 тэрбум долларын одоо эдийн засаг та Монгол улсын төсвийн орлого нэг 5 тэрбум доллар байгаа шүү дээ. Нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн сая 5033 доллар болчих шүү. Энэ санхүүжилтийн юмнуудаа эдийн засгийн тооцоолоо та нар яаж гаргасан бэ? Одоо ингээд энэ үндсэн хуулийн өөрчлөлтгээ 152 гишүүн одоо ингээд ороод ирэх юм бол энэ эдийн засгт одоо энэ дааж барих талын энэ тооцоонуудыг энэ яаж хийсэн бэ? Ийм асуултууд тариул тавь. За бумдар 84. За доктор бумдар. Доктор профессор бумдар. За Батамур гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр манай улс төр судлалд бол намыг бол маш олон одоо тодорхойлтоор хэлэхээс гадна намд бол тодорхой одоо шинжүүд байх ёстой гэдэг зүйлийг бол заашгүй зааж өгдөг. За жишээлхиймэл таны асууж байгаа улс төр нам бол улс төрийн бодлого боловсруулна. За нам бол улс төрийн үйл ажиллагаа бол одоо ардчилсан тийм ээ хэв шинжээр бол одоо хийнэ хэрэгжүүлнэ. За мөн ардчлалыг одоо бэхжүүлэх хөгжүүлэх ийм субъект байханд бол мөрийн хөтөлбөр нь бол одоо бүх нийтийн шинжтэй одоо хөгжилд одоо чиглэсэн байх ёстой. Түүнийгээ бол одоо сонгуульд өрсөлдүүлнэ гэдэг ч юм уу. Мөн улс төрийн үзэл баримтлаар бол өрсөлднө гэдэг одоо маш олон ийм одоо намд байх шинжүүдийг бол заадаг. Дээрээс нь нам бол одоо 3 шинжийг бол заавал бүрдүүлж улс төрийн нам хөгжнө гэж үзэж байгаа. Нэгт улс төрийн намын тоо их чухал. Улс төрийн нам өөрөө өрсөлдөж байх үз. Дээр нь улс төрийн нам өөрөө үндэсний бодлого
одоо тодорхойлогч байх гэсэн энэ гурван одоо шинжил байж иж ус төрийн нам бол хөгжнөө гэж үзэж байгаа. Гэтэл манад ягаад ус төрийн нам бодлогын институт болж хөгжихгүй байна вэ гэхээр энэ бол ус төрийн тогтолцоотой нь шууд холбоотой. За нэгдүгээр тул энэ одоо сонгуулийн тухай хуулийг бол заашгүй авч үзэх ёстой. Энэ бол ус төрийн намын хөгжилд шууд нөлөөлдөг. Намын дотоод институт бүтцэн нь шууд нөлөөлдөг юм хууль байгаа. Гэтэл манад яадаг вэ гэх юм бол сонгуулийн тухай хуулийг бол 4 жил тутамд өөрчлөлдөг тийм нэмэлт өөрчлөлтүүд оруулдаг тухайн улс төрийн намд хариуцлага тооцох болон ард иргэдийн улс төрийн одоо боловсрал сонгуулийн боловсрал одоо олж авахын боломж бол бүрэн энэ боломжийг хаачдаг гэж хэлмээр байна. Тэгэхээр сонгуулийн хуулийг бол доктортой явуулах ёстой. Энэ аргачлалын бол дараагийн нэг асуудал болохоор бол улс төрийн намын бол одоо санхүүжилтийн асуудал бол байгаа. Яалтчгүй улс төрийн нам одоо санхүүжилтийн их үүсрээ хаанаас олох вэ гэдэг маань бол өөрөө бүрхэг явж ирсэн учраас үүнээс шилтгаалаад бол тодорхой бүлэг гэдэг ч юм уу тийм тодорхой одоо юу гэдэг мөнгөний одоо хамааралтай байдал нь өөрөө улс төрийн намыг бодлого нийтийн сайн сайхны төлөө хөгжил мөрөөдлөөр боловсруулахад бол саад бол учруулж бол ирсэн байгаа. Энэ бүхэн өөрөө улс төрийн намын хариуцлага улс төрийн нам гэдэг одоо ямар зүйлийг зорилгоо болгосон институт субъект вэ гэдгийг бол нэг гэсэн одоо алдагдуулж ирсэн ийм улс төрийн одоо тогтолцоог хөгжүүлж чадаагүй хуулиудтай шууд холбоотой. Тийм учраас улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хууль, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 3 бол ерөнхийдөө олон хамтдаа тийм ээ одоо орж ирж байгаа энэ хаврын чулуунаас орж иж байгаа нь талархууштай үзэгдэл гэж хувьдаа одоо үзэж байна. За баярлалаа. За содоо тодорхой. 80. За энэ удаагийн хуулийн нэг гол нь бол энэ санхүүжилтийн асуудлыг ил тод нээлттэй шилэн болгох тайлан тооцоогийн тодорхойлохыг гадна ойлгомжтой тодорхойлгож байгаа нэг хязгаарлалтууд нэлээд тавьж байгаа нэг зүйл бол танд хэлээ тэр захин мөнгө хэрэгслийг ер нь бол бид нар энэ бэлэн бусаар явж байгаа хандивын асуудлыг бүрэн хязгаарлаж байгаа. Бүгд одоо ялангуяа төрийн санхүүжилттэй холбоотой бол нэг дансаар өмч хөрөнгөний төв намын нэг бүртгэлээр гих мэтлэн нэгдсэн юм ойлголтод орсон нэлээд залтуудын хүрээнд явж байгаа зүйлээ. Хоёрдох нь төрийн санхүүжилтийн хэлбэр дээр тэр намын урд нь суудлын тоогоор байсан учраас хэрвээ одоо гүшүүдийн тоо нэмэгдээд явал тэгэл суудлын тоогоороо төсөөс авах мөнгө нэмэгдээ явчих байх л та. Энэ удаа бол сонгогчдод авсан саналаар байгаа. Тэгэхээр сонгогчдын тоо сонгогчдоос авсан санал бол суудлын тоо гүшүүдийн тоо 170 болно уу 200 болно уу 20 болно уу хамаарахгүйгээр сонгогчдын тоон дээр өнцөлж байгаа учраас сая 700 дээрэл үндсэндээ гол одоо суур тооцоолн тэн дээр явж байгаа. Тийм учраас харьцангуй яг хоёрдугаар аймаг орон нутгийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн тооос янз бүрээр хөдлөөд ингээ яадаг учраас энийг бол бид нар өгдөг тэр суудлын юуг нь бас боловчж байгаа. Тийм учраас нэгдсэн одоо зөвхөн парламентод авсан сонгогчдын санал дээр нь илүү дүшгэлсэн. За мэдээж одоо парламент авсан суудлын тоог дээр нэмсэн ийм одоо томьёолоор энэ төсвийн юу гарч ирж байгаа юм. А ер нь бол улсын төсвүүдээр ирж байгаа ачаалл бол яг өнөөдрийн байдлаар одоо 76 гишүүнээр тооцоод өнөөдрийн байдлаар энэ сая 700 мянган сонгогч одоо санал өгж байгаа сонгогчдын тоонтойгоо харьцуулаад үзэх юм бол төсвүүдээр нэмэлт ачаалл үндсэндээ ирэхэрэггүй байна. Сүүлийн 4 жилд бол бид нар янз бүрийн одоо улс төрийн намуудад орон нутгийн төвш, орон нутгийн сонгуулийн дүнгээр, улсын хурлын сонгуулийн дүнгээр, суудлын мөнгө, төлөөлөгчдийн мөнгө нэрээр 20 гаруй тэрбум төгрөг зарцуулж байгаа. Энэ удаа ч гэсэн энэ тоогоор аваад үзэх юм бол энэ хэмжээний одоо хөрөнгө мөнгө зарцуулагдахаар байгаа. За одоо сүнх ондром гүшүү. За ондром гүшүү алга байна. За хүмүүсийн төлөөл сая ус Бомдор доктор шариллаа улс төрийн намын олон тодорхойлолт байгаа. За манай эрийн үеийн нэр төр, нандин чанар, оюун ухаан, уурга тарих бодлого